Эй, сайн байцгаана уу, энэхүү бичлэгийг үзэж байгаа энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн бичлэгээр Standoff 2 гэх тоглоомыг тоглосон байгаа шүү. Тэгээд бичлэг нь миний таалан үзээрэй. За, би энэ бичлэгэнд тэнэг найзтайгаа тоглосон. За, Hi Brothers ноо төвшөө гэдэг мөн би YouTube аккаунт нээсэн байгаа. Нээсэн байгаа. Тэгээд линкийн бичгийн доор тавь. За, тэгээд эхлээд би эхнийхээ матчн дээр анхныхаа өгөлтийг авсан байгаа. За, би раунд эхлээд Deagle буугаад маяглаж байгаад B-ийн long оор явж очиад нэг хүн харагдахаар нь шууд л дайрч орж, нэг хүн арай л гэж алаад өглөө. За, би төрчгөөд B-ийн long оор буудчаад бууж ч оноогүй, тэгээд би ч уус доллар юм болохоор дайрч ороод шууд л Deagle ээ гаргаад буудаж алах гэж байтал манай хүн хойноос kill булаач даа муухай гэж байна. За, би хэлээ болвол 10 сая тэр санал наваа алдчихсан. Тэгээ би түрүүд B-ийн long оор явж байгаа нэг газар отож өгнө суусан. Сууж байгаа л өмнөс тийжээ 2 kill 6-гаад. Тэгээ манай бүтлгүү төгшөө төвшөө маань явж байгаад нэг авто хүн гарч ирээд автуулчихна. Үхэн. Тэгээд төрчөө буцаагаад шарласандаа нөгөө авто хүний алхаа дайрж явж байгаад мөн бас дөрмийн дагуу нэг таригтж байгаад үхэрнэ. Манай хүн бүс тур буцаж төрж байгаа нэг хүн алаад, нэг хүн алгасаа нөгөө багийн хүндээ AK-аар өгчтэй. Би энэ чинь бас отсон сууж байгаад нэг хүнийг авч байгаа, зөндөө бууж бууж байгаа. Гэжсэн л. Зайл, сатан. Сатан, зайл. Сатан мөн чи эндээс заа. За, би буцаж төрөөд B-ийн site ан дээр очиод тэнцэн нэг B-ийн long оор баахан хүмүүс бөөгнөрсөд харагдад буудаад ондогчсон ч үгсэн. Тэгээд намайг алсан бэлгүн байсан бэлээ. Манай найз. Одоо би ч бас шалгасандаа болохоор M4 A1 авчдаг. За, би M4 A1 аваад B-ийн long оор нэг сууж байгаа хаалга руу бууд буудаж байгаа л үгэн. Тэгээ би трак хийлээ. Мэдгээ нэг хүнд өгсөн юм аа. Тэгээд би буцаж B site руугаа гүйж явж байгаад одоо л дээр би энэчээс нэг хүн дуурайд харна, ална. Алцаа, тэгээд B-ийн long оос гурван алцаад өгчтэй юм аа. Тэгээд нэг гоо алаад. За, би нэг газар очиж сууж сууж байгаад тэг хөлийн зэмэл сонсогдоод жоохон арш хүртэл төвчөө намайг Нөгөө бид нар цаатан болон лу хоёр хүн орохыг гэхээс өмнө харсан. Тэгээд нэгэн цохоодох нь апаар аваад нэг нь алаад гар буугаар арсан чинь харин төгсөөсөн блээ. Тэгээд л эхнийхээ